Хөшүүч генерал Дашулбрын базарсад. Хөгчлөгийн хөндлөн гэж Дорндамын Баян улс үмийн төв буюу Жавар төшөөнаас баруун өргөш 30 орчим километр төрших Улаан жулуулын салбар байгалийн сайхан цогцолсон газар бий. Энэ сайхан нутагт 1951 оны 3 дугаар сарын 15-нд буюу төмөр туулай жилийн хаврын дунд сард бүрээд ард самбуугийн дашулбар дамтны дарим нарын гэрт нэгэн хүү мэндэлсэн хошууч генерал Базарсад байлаа. Базарсадын багнаас 50-60 оны хүүхдүүдийн нэгэн адил малмаллаж хоньхоргоны бэлчээрт гүйж морин дэлдээр дэрвж өнгөрчээ. 1958 оны намар Базарсад сумынхаа 10 жилийн сургуулийн босхойг алхан орсноор цоо шин амьдралд хөл тавьсан гэж хэлж болно. Тэрээр олон хүүхдийн нэгэн адил өх дайлан бэндэлэн өмсөж даун цүнхээ үрсээр 1-р ангид ирсэн орсон нь Эрдэм номын мөр хөөх их замынх нь эхлэл байлаа. За надыг Дашулбарын ган толго гэдэг. Би Базарсадын 2-р дөөн юм байна. Миний очиод харахад гадна талдаа их сүртэй юм шиг харагдсан мөртлөө яг жил шиг их уяхан яг туулаа шиг их цаана их зөөлөн юм шүү дээ. Ах чинь тэр дунд сургуульд дорнд цагаавад Баяуул тэр дунд сургууль сурж байхдаа тэр адуу чинь цэрэн дорж ахынд адуун дээр байх дуртай дааг сургалдаг ах бас их моринд их орхойтой бас байсан шүү дээ багдаа. Тэгэл ярьдаг байсан. За адуучин болох юм бай, математикийн багш болох байх л гэж ярьдаг байсан бидэнд. Би Солон Хэрийн отрядод цэргийн альпаас юм би. Миний дээдлээ ах бас Солон Хэрийн отрядод цэргийн альпаас. Тэгээ ах маань тэгдэг байсан. Миний хоёр дүүш хоёулаа Солон Хэрийн хилийн одоо заставд альпаас гээд бас их бархаж ярьж байгааг нь би нэг сонсч байсан. Дайлан гуруулаа л хил манхад бол гуруулаа оролцсон бид гуруугээд тэгж нэг хүнд бас ярьж ахт нь бас архалтай сайхан байсан. 1968 он хүүхэд нас жирийн төлөнгөрсөөр нэг л мэдхэд Дорндамын Чой болсон хотын 10 жилийн дунд сургуулийн 10 дугаар ангийг дүүргэх цаг мөртөө зологжээ. Сурагч насаа ардаа үлдээж амьдралын замаа сонгох хариуцлагатай мөч тулж ирснийг тэрээр ухаарч улмаар сонголтоо аль хэдийн хийсэн байлаа. Инженер болохыг их хүсдэг байсан ч хувь заяа минь намайг тунч зөв зам руу хөтөлсөндөө хэмээн Базарсад генерал нэгэнтэй хэлж байж. Зөв зам нь мэдээж хилийн цэрэг. Базарсадыг дунд сургуулийн төгсдгийн ур жилээс хилийн цэргийг дахин байгуулж олон отряд заставуудыг шинээр байгуулан хуучин ажиллаж байсан офицер ахлагч нарыг дахин дайчлан татаж ажилуулах хилийн цэргийн ахын хангамжийг сайжруулахтай холбогдсон олон тал дарга хэмжээнүүдийг авч байсан зэрэг нь түүнд мэдрэгдэж нөлөөснийг үгүйсэх харахгүй юм. Тэгээд ч Дорндаймаг өөрөө хилийн аймаг, нутагт нь хилийн отряд заставууд байрладаг учраас хилийн офицеруудын ажил амьдрал дорнодчуудад тэр тусмаа Базарсадад илүү ойрхон санагдсан байхыг ч бас үгүйсэх харахгүй гэлтэй. Хүүхэд насанд ялангуяа хөвгүүдэд цэргийн хүн болох цэргийн дарга байх сонирхол давмгайлдаг гэдэгтэй бүгд санал нийлэх байх. Юутай ч Базарсад хилийн цэргийн сургуулийг сонгосон нь зөв сонголт байсныг түүний цаашдын амьдрал нь тодорхой харуулсан. Дашулбарын Базарсад гэж сайхан нөхөр минь байсан юм аа. Биднийг анх Москватын хилийн цэргийн дээд сургуульд сурах гэрээг одоо ихэн цэдэш генерал маань соёлын хувьсгалын гарсан үед хилийн цэрэг дахин байгуулагдахад Москвад очиж тэгээ бидний жил болгон 10 курсант явдаг байсан. Анхных нь 10 бол одоо манай Базарсны маань групп, хоёр дахь нь манай групп, тэгшин 5 дахь групп. Тэгээд 79-нд бронзын эрэмшил цэргээ хэмтэнд Яндаровцгийн ганх хөтөл хамт суралцахаар явсан юм. Сад маань бидний хойноос юу бронзын эрэмшил суралцахаар очсон.
сурж байхдаа биднийд их татна арцаатай нөхрөлдөг байлаа. Ингээд би төгсчрээд алхын голын 24 дугаар стратегийн дараагаар томлогдсон ажилтж байсан. Сад маань сурудаа төгсчрээд Балтийн бэлтгэл сургуулийн эхлэлцээнд дараагаар томлогдчихлээ. Тэгээ манай атрад дээр нэг шалгалтаар очихдаа найз минь одоо энэ сургалт нэг л онцгой байна. Энийг жахан ахиул сургалтын чанарыг ахиулмаар байна. Чи нэг сургалтын төв байгуулаач гэж. Тэгээ би ангийнхаа яг уртад Дарамт аймгийн захиргаанаас зөвшөөрөл авч газрын зөвшөөрөл авч тэгээ юу тэр ижүүрийн сургалтын төвийг 45 хоногийн дотор байгуулж хин жамсарын жуулсайд манай хэдийн Баттарын зэргийн дарга зэргийн зөвлөлийн гишүүд эхний ээлжинд очиж тэрийг үзэж над дээд хурандаа цал хугацаанаас юм дээд хурандаа цал шагнаж байсан. 1968 оны намар Дашолбрын базарсад Алтан Москваг зэрлээ. Хилийн зэргийн командын дээд сургууль 1966 оноос эхлэн гадаадын сонсогчдыг дээд мэргэжлэр илсүүлэн сургаж эхэлсэн байна. Сургуулийн дэг журам хатуу шаардлага өндөр. Энэ сургууль өрдөн хилийн зэргийн дунд сургууль байхдаа олон 10 монгол офицерийг бэлтгэн төгсгөсний дотор дэслэгч генерал Арвай, хошууч генерал Баябазар, Даштава, Иштерж нарын олон офицер генералууд төгссөн. Сургуулийн удирдлага багш нар нь монголчуудтай ажиллаж туршлагдсан хүмүүс байлаа. Цаг хугацаа урсан өнгөрсөөр Орос багш эрдэмтдээ сурсан бүхнээ эх орондоо очиж харуулах цаг ирлээ. Нэг л мэдхэд хилийн зэргийн командын дээд сургуулаан дүүргэж Дашолбрын базарсад хамт олны хоолунд нэр хүндтэй онц түнтэй төгссөн болно. Цаашид хилийн отрядын штабын албанд ажиллаулахд тохиромжтой гэсэн тодорхойлтыг ромб дипломын хамтаар үр төлсөөр эх орондоо ирлээ. Анхны томилолтороо тэрээр Нарийнх Монгол Ард Улсын Баатар Хурандаа Чогдөнгийн удирдсан 24-р отрядыг зорьсон юм. Хошууч генерал Дашулбрын базар садын дурсамжаас. Миний хилчний амьдрал Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Баатар Хурандаа Чогдөнгийн ангид эхэлсэндэ. Баатар маань дайндч эр зэргээ харуулсан. Энхийн цагтч хөдөлмөрөө үнэлүүлсэн. Залуу офицеруудыг маш их дэмжинэ. Намайг заставуудаар байнга дагуулж явж сургана. Чогдонгойн үүдэн цугларсан офицерууд халгаад орж чадахгүй. Ууртай байна уу ямар байна гэж би бийнээсээ асуугаад ууртай байна гэвэл орлогүй буцаад явчихдаг байлаа. Уг нь халгаад байх хүн биш л дээ. Хатууч гэлээ хүнлэг илэн далангүй ёстой л шапаев шигэр байсан. Энэ хүнээс их юм сурсан. Мартахын аргагүй ачдаг. Залуу хүнд шаардлага зөөлд нүгхээс хатууддаггүй юм шүү. Батарсад генерал одоо бидний надад их том дурсан зүйлтэйсэн байдаг. Юу гэхээр 1999 онд супер офицер тэмцээ зөвшөний хэмжээнд болсон. За энд доноороо хилэн болох байгууллага иргэний хамгаалалт зөвшөний одоо офицерууд одоо энд оролцсон ш 30 км гүйж 3 шатны тэмцээ болж өндөрсөн байгаа. Тэгээд тэмцээнд одоо ороход дүн гарсан. За энэ дээр бол 2 дугаар харанд орсон офицер бол гадаадын зэрэг актив мөрлөгөр одоо ингэ шагнал ахвар байсан. Тэгээд хил нам алах ерөнхий газар энэ хилийн зэргийн 2 дугаарнд орсон офицераа өөрөө хактанд явуулаа гэж манай сад генерал маань эмшигтэй гаргаж намайг одоо Орос улбаны улсын холбооны хилийн олон актанд ахмад цолоор шагнаад ингэ тэмцээнд 2 дугаарнд орсныг урамшуулж актанд явуулж ирсэн. Цэрэг улс төрийн байдал хурцдамл байсан 1980 оны үе хилийн болон дотоодын цэргийн удирдах ерөнхий газрын хувьд хил хамгаалалт, сургалт, цэргийн албаны зохион байгуулалтын талаар эрс өөрчлөлтүүд хийсэн он жилүүд байлаа. Яг энэ үед базарсад Москва хотын Фрунзе нэрэмжит цэргийн академиг дүүргэн 1984 онд эх орондоо буцсан иржээ.
түүнийг хугацаанаас өмнө дэд хурандаа цодоршагнаж, тус газрын штабын орлогч 2 дугаар хэлтсийн дараагаар томилон ажилуулсан байна. За 1900-ээд оны ихэнх үе бол манай улс зах зээлийн харилцаанд шилжээд хэлийн цэргийн хувьд төвлөрсөн хангалтаас хийх боломжгүй болоод манай байнгын бий бүрэлдэхүүнээс олон хүн цэргийн албанаас халагдаад хэлийн цагийн байдал бас амаргүй хэлийн жигчлэл зохион байгуулалтын хэлбэрт шилжсэн тийм хүнд цаг үед бол хошуучгийн нараад энэ албыг хашиж байсан. За шухам энэ үед л бол түүний зоримог дайчин ийм зан чанар цэргийн дарга удирдахч хүн болохоо бол ер нь харуулж чадсан гэж би боддгийг юм аа. За хошуучгийн нараад базарсад хэл хамгаалалт байгууллагын тогтолцоо, хилчтийн нийгмийн баталгаа, хэл хамгаалалтын бодлого, үйл ажиллагааг боловсруулах болгох эрхцүү шинжилгээ чиглэлээр олон маш их олон ажил хийсэн. Хөрш зэрэгтэй хоёр улсын хилчид бие биенээсээ улсын хилийг хамгаалдаггүй. Харин хамтран тогтоосон улсын хилийг зөрчилгүй байлгах энэ хилийн дэглэмийг зөрчиж байгаа хил зөрчигчтэй тэмцэг чиг үүрэг нь бол адилах юм. Тэгэхээр бид нар бол хамтран ажиллаж харилцан ажлын уялдаа холбоотой байх ёстой гэдгийг бол байнга цохон тэмдэглэдэг байсан. Мянган мянган жилийн турш манай өвөг дээдс хил хязгаараа нутаг дэвсгэрээ хамгаалж ирсэн энэ хил хязгаарыг хамгаалах ариун үйлс надад ноогдсныг би бас тэр олон хүн болгон тохиолдох тийм завшаан бишээ гэж ойлгодог гэж ярилцлагатаа өгсөн байдаг. Энэ утгаараа бол хошуучгийн нарын өөрийнхөө бүхэл амьдралыг хилийн цэргийн төлөө зориулсан хүн юм аа гэж би боддог. Хошуучгийн генерал Дашвалбрын базар садын дурсамжаас. Тэртээ хон жилүүдэд Фрунзен зэргийн академид олон сайхан Монгол офицертай хамт суралцаж, ойр дотн нөхрөлсөн. Дараа нь генерал академид ч мөн Монгол офицеруудтайгаа хамт суралцаж байсан. Тэгэхээр би Монгол цэргийн эхнийгээ олон жилийн өмнөөс мэднэ гэж хэлж болно. Эртний агуу түүхтэй Монгол улсынхаа цэргийн түүхийг ч муугүй мэднэ. Суралцахын зэрэгцээгээр цэрэг улс төрийн байдал хурцдсан үед бүгд найрамдах Монгол ард улсын хилийг хориглон хамгаалахын сэдвээр диссертацаа бичээ. Зөвлөлт толгой улсын аюулгүй байдлыг хамгаалах хорооны эрдэм шинжилгээний төвд цэргийн шинжилгээ ухааны докторийн зэрэг хамгааллаа. Бабушкины тэр хилийн зэргийн дээд сургуульд бол бас нэлийн одоо алдартай айл тамирчны одоо нэг байсан. За тэгээд төгсч ирээд байлдааны бэлэн байдлын асуудлыг ер нь отрядоос эхлээл одоо хариуцсан гэхэл ихсэн шүү дээ. Хилийн зэргийг одоо командлж байх хилийн зэргийн одоо штабын дараа тэр одоо байлдааны бэлтгэл хэлцсийн дараа байхад энэ одоо бие бүрэлдэхүүний одоо сургалт бэлтгэл бэлэн байдалд бол ихээхэн одоо эргэлт хийсэн юм юм. За нөгөө талаасаа бол одоо их эрдэмтэн хүн. Одоо өмнөд хилийн одоо нөгөө цагийн байдал хурцдсан үеийн хамгаалтын асуудлаар одоо энэ эрдмийн зэрэг хамгаалсан учраас энэ цагийн байдал хурцтмал үеийн одоо хамгаалтын асуудлыг бол жинхэнэ одоо тэр мэддэг ийм хүн байлаа л да. Тэгээд эн чинь мэдээлжүүлэлтийн олон улсын академийн одоо жинхэнэ гишүүн академич хүн. Онцлог шинж чанар нь юу вэ гэхэд дандаа тийм шинийг эрэлхийлж шин нэмийг их дэмждэг. Хил хамгаалалтын хувьд бол одоо бид нар чинь тийм нэг байнгын одоо ингээд нэг явуулын манаагаар одоо хилээ хамгаалдаг тэрүүнд одоо унаа малнаас хэсүүлээд хилчил өөрснөө одоо ядардаг зүдэрдэг бас ийм нөхцөл байдалтай байлаа л. Улсын хилийг харуулаар хамгаалах асуудлыг ер нь анхаал одоо шийдсэн болоод гэж хэлж болно. Гэх мэтэр л одоо ингээд одоо хилийн харуулч байд юм уу хилийн операцч байд юм уу тэр одоо байлдааны бэлтгэл сургалт тэр бэлэн байдлын талаар ч юм уу ер нь шин юм болгоны их эрэлхийлж гаргаж ирж байсан ийм одоо мундаг жан шилүүдээ. Улсын хилийн зөрчил итэвгцэн тохиолдолд хэд хэдэн хилийн отрядуудыг нэгтгэж оперативийн төвшөнд төвөөс зохион байгуулсан удирдлагын бүлэг оперативийн бүлэг зохион байгуулах замаар хилийн операцийг хил хамгаалах байгууллага видан зохион байгуулж болно гэсэн ийм онлын том асуудлыг туцгсан байгаа юм эрдмийнхээ ажилд. Энэ ажлыг нь одоо ингэж анхудаа амжилт хэрэгжүүлсэн. Тэгээ энэ амжилттай болсон. Өөрөө 1997-оос 2000 онд хил хамгаалалт ерөнхий газрын дарга хилийн зэргийн командлагтаар ажиллаж явах үедээ Монгол Оросын хил дээр тухайлбал уус хөвсгөл энэ хойд хил дээр
хулгайн ан малын хулгай идэвцэн ийм зөрчлүүд хэд хэдэн хилийн отрядын хариуцсан гарах үеэр идэвч үеэр энэ хилийн зөрчлөгийг тагсан зогсоох зорилгоор хилийн операцийг зохион байгуулалт явуулсан. Ихээхэн үр дүнтэй ажил болсон. Гэх мэтлэнгээр одоо эрдмийн ажил нь амжилт хэрэгдсэн ийм одоо эрдэмтэн байгаамаа. Хошууч генерал Дашулбрын Базарсад. Монгол Ардын Хувьсгалт Намын Баг Хурлаас Хилийн Цэргийн командлагчийн 1-р орлогч Хилийн Цэргийн штабын дарга Базарсадыг Монгол улсын анхны их хурлд нэр дэвшүүлэх шийдвэр гаргажээ. Улсын их хурлд нэр дэвшиж өрсөлдөн гэдэг түүний хувьд зоригтой бөгөөд шийдэмгий алхам байсан. Дорнод аймагта нэр дэвшиж ялалт байгууллаа. Ингээд 1992 оны 7-р сард Улсын хурлын гишүүний тангар гөргөж төрийнхөө Алтан Суян Баталбанаас ажсаван хүндэтгэл үзүүлснээр улсын их хурлын гишүүн төрийн түшээ болсон юм. Хошууч генерал Дашулбрын Базарсад улсын хурлын гишүүнээр 1992-оос 96, 2000-аас 2004 онд 2 удаа сонгогдсон байдаг. 92-оос 96 онд Базарсадын хийсэн нэг том гавья би. Энэ үед Монгол улсын хилийн тухай хууль шинээр батлагдаж энэ хуйланд нэг чухал заалт орсон юм. Тэр хуйланд яг торгон хил дээр алба хаажаа цэргийн албан хаагчдад нэг жил ажилласны 1.5 жил тооцох. Гэр бүлийн гишүүдийг нь одоо нийгмийн даатгалын төрөөс хариуцдаг анхны юм заалт орсон байхгүй. Тэр үед чинь өстө нэг ардын засагч гэж юу байлаа, авдаг өгдөгч гэж юу байлаа гэдг шиг энийг ойлгодог хүн том цөөхөн байсан. Харин одоо Базарсад маань би тэр хоёр зэрэг одоо ажиллаж байж тэр үеийн гишүүд 100% ойлгож энэ заалтыг оруулж байла. Хилийн цэргийн ерөнхий газар даар нэг хууль ингээд одоо хуулийн болгох гээд яасангүй чи ер нь хилийн цэргийн ерөнхий газар очив үз. Одоо би хуулийн чинь нарийн ширийн мэдхгүй, гэхдээ би хилий мэднэ. А чи бол хил ерөөсөө мэдхгүй байна. Гээд тэгээд одоо хилийн цэргийн ерөнхий газар даар очиж хүмүүстэй уулзаж ярилцаж явж ийж энэ хуулинд одоо орж ясан байхгүй юу. Тэгэхээр үнэхээр нэг хилээ мэддэг хүн байсны хувьд эн 4 жилд хэлт хуулийн ямар заалт төрийн ямар бодлого байх стыг Базарсад суулгаж чадсан шүү. Үнэхээр энэгээрээ монголчууд хэлчид манай хилийн цэргийнхэн бахарах хэвээр энийг бүр үнэхээр бах би өөрө бахарахж хэлж байна. Анхны байнгын ажиллагаатай парламент шинэ үндсэн хуулийн дагуу байгуулагдсан. Энэ парламент маань өөрөө төрийн институтийн хувьд нилээн их тийм үүр гүйцэтгсэн шилжилтийн томхон урт хугацааны бодлогууд гаргасан одоо стратегийн томхон одоо бичиг баримтууд гаргасан парламент. За энэ дээр одоо онцгойлоод хэлэх юм бол батлан хамгаалах үзэл баримтлал, гадаад дотлогын үзэл баримтлал. Тэгээд дээр нь одоо хилийн цэргийн одоо хил хамгаалах бодлогын асуудал, энэ аюулгүй байдал, аюулгүй байдлын үзэл баримтлалын асуудлуудаар нилээн их тийм Асын хараат төвчгэрмтүүдийг олвсруулсан. За энэ нь дээр одоо хилийн цэргийн ерөнхий командлагчаар ажиллаж исэн манай Базарсад генерал нэлээх үүрэгтэй ажилласан. Хов хүнийхээ хувь тийм их сайхан нээлттэй, элен далангүй, тэгээ бодлоо ус шууд хилчтэй, үзэл санааныхаа хувь тууштай яваад байгаа юм цэргийн үний мөн чанараар үзэхэд нэлээд тийм парламент дотор хүлэн зөвшөөрөгдсөн юм төрийн төвшөө. Тийм байсан. Аливаа улсын хувьд хил гэдэг бол их чухал. Ягаад гэвэл улсын тухайн нэг тодорхойлтон дээр улс бол тодорхой хил хязгаартай газар нутгтай хүн амын төрт нэгдлийн юм гэсэн юм тодорхойлт байдаг. Тэгэхээр улс гэдэг үл хилгүй одоо орсон тогтнох боломжгүй гэдгийг одоо 90-ад оны үед хил дээр тэр үед эдийн засаг санхүүгийн байдал хүндэрсэнтэй холбоотой нэг талаас хилийн зурвасыг хагалдаг трактор уг нь хагалдаг байсан. Одоо хил зөрчилтэй илэрвэхэд тэгсэн трактор шатхуунгүй болоод тэгээд тэр хилийн зурвасыг одоо шинжлэх асуудал орхигдсон. За хилийн
заставуу дотроодын орон тоос тодорхой хэмжээгээр сонгогдсон санхүү мөн болсон суудад хил зөвшөхийн бодол их болсон. Тав хүн санаж байгаа хэд оронтын хилээр хэд автомашин бомтын бус газраас гаргасан мал цааш нааш нь хулгайлж гаргасан гэдэг юм уу эсвэл говьор хар ус төөсөн одоо увсын туваагийн хилээр адуу хулгайсан гэдэг одоо хилийн зөрчил их гардаг байсан. Тэр хүнд хэлсүү цагт хилийн сэргийг бэхжүүлэх хилийн хяналтыг одоо нэгтрүүлэх хилчтийн хариуцах сахилгыг дэвшүүлэх талаар өндөр шаардлага тавьж зоршимт шаардлага тавьж ажилласан хүн бол генерал Базар Сад гэж би боддё. Хошууч генерал Дашвалбрын Базар Садын дурсамжаас. Хүний хувь заяа гэж бас сонин шүү. Улсын хурлын гишүүн болсон би хилийн цэргийн штабын даргын ажлаа нэгдүгээр хилцээний дараа хуранда сүндөв төгсөн. Цагийн шаардлагаар би 3 удаа ажлаа хүлээлгэн өгөхөд сүндөв генерал дандаа миний ажлыг хүлээн авч байсан түүх болж үлдсэнтэй. 92 онд их хурлын гишүүн болоод явхад нь би штаб дараахын ажлыг авч байсан түүхтэй. 3 дахь нь утгах дээр зэрэг 2000 онд найз маань дарамтаас улсын хурлын нэрэн дэвших болсон учраас тэг нэг ажлаасаа чөлөөлөгдөж байгаа. Тэгт нь би 3 дахь удаа байтгийч ажлыг авч байсан. 8 онд намайг Вьетнам тамилч сад найз маань Гизэлд ерөнхий консулаар дамжиж би тэр зэрэгч загсч байж тангараг хэрэгжүүлж хүлээд дипломат албаны тангараг. Энэ бас их дурсамжтай. Тэгээ хоёлаа нэг нь ханаагаас нэг нь хизээлээ саялаа. Холбоотой байна байна. Явахтаа би тэр тухайд 8 сарын 28-нд найз маань Услуу хизээл рүү явах гэж. Услуу нисч би шингээ онгоцсон сууч ханаа руу нисч. Тэгээ би тэр нэг өдөр хоёлаа хоёр тишээ бас явж гээсэн. Ер нь хүн холбоотой байсан даа би тэр чи. Хамт. Өмнө нь тэрээр Монгол улсын хилийн цэргийн хэмжээний асуудал анхаарлаа төвлөрүүлж, тэр хэмжээнд сэтгэж, түүнийхээ төлөө зүтгэж явсан бол энэ цаг мөчөөс эхлэн улс их орныхоо гадаад дотоод бодлого, улс төр эдийн засаг, нийгэм соёлын болон бусад олон асуудлаар бодлого боловсруулж, хуйл тогтоох ажиллагаанд гар бие оролцох боллоо. Базар Сад 1992-96 онд улсын хурлын гишүүнээр ажиллахдаа хилийн тухай, дотоодын цэргийн тухай, цагдаагийн байгууллагын тухай, батлан хамгаалах тухай, иргэний хамгаалалтын тухай, иргэний цэргийн үүргийн болон цэргийн албан хаагчдын эрх зүйн байдлын тухай, цэргийн албан хаагчдын тэтгэвэр тэтгэмжийн тухай, газрын хэвлийн тухай, зарим газар нутгийн улсын тусгай хамгаалалтад авах тухай, төрийн тусгай хамгаалалтын болон төрийн ордны эрх зүйн байдлын тухай зэрэг нийт 20 гаруй хуулийг санаачилж, зарим хуулийн ажлын хэсгийн ахлагчаар болон бүрэлд хүнд норж ажилласан байна. Эдгээр хуулиуд нь бол тухайн үедээ одоо дөнгөж зах зээлийн шин нийгэмд шилжиж байсан хилийн цэрэг болоод цэргийн байгууллагууд, бусад хүчний байгууллагуудын ажиллаж амьдрах эрх зүйн нөхцөл бололцоог бүрдүүлж байсан ийм онцлогтой. Тэгэд өнөөдөр түүний ажлын үр дүн буюу тэр үед тогтсон энэ тогтолцоо өнөөдөр тэр хэвээрээ яваа нь үл энэ одоо хуулиур зүв байжээ гэдгийг баталж байгаа хэрэг юм аа гэж. Зах зээлийн харилцааны шилжилтийн үе 1990-ад онд манай улсын гадаад харилцаа нээлттэй болж, иргэд аж ахуй нэгж байгууллагууд хил залгаа улсын иргэд аж ахуй нэгж байгууллагуудтай чөлөөтэй харьцуулсан. Хилийн бомбд гарцууд нээгдсэн зэрэг нь үр дүн тавьсан ч сөрөг үр дагаврыг бас дагуулсаар байлаа. Манай зарим иргэн хөрш сэргэлдэх орнуудын иргэдтэй хамтарч хууль ус ажиллагааг үйлдэхэлснээр өрдөмнө гарч байгаагүй шин шин хэлбэрийн хилийн зөрчлүүд түүн дотор суудлын автомашин, ноолуур, мансууруулах үдс, спирт, алт зэргийг хууль усаар хилээр гаргах зөрчлүүд гарчулжээ. Зарим тохиолдолд зохион байгуулалттай гэмтрэгийн хэлбэрт шилжих хандлагатай болж ирсэн байна. За би 1998 онд хилийн зэргийн дээд сургууль төгссөн. За дээд сургууль төгсөөд 1998 онд Ус аймгийн аймагт
хилийн ставын дараагаар томилогдож очсон. Тэгээ 98 онд Ус аймгийн хилийн хэсэгт малын хулгайн зөрчил нэлээн ирчимжтсэн. Хулгайн одоо асуудал бол нэлээн зохион байгуулалттай хэлбэрт орчихсон. Ийм хүн цаг үед тухайн одоо хилийн цагийн байдлыг үнэлж үзээд хилийн операциудыг амжилттай зохион байгуулсан. Хавар эрээс за намар нь одоо намар эрээс гэсэн хоёр удаагийн одоо энэ операцийг зохион байгуулсан. За тэрхүү операцийг зохион байгуулах явцад би одоо гар бие оролцож хилийн зэргийн хамгаалагчийн өсөн чиглэлийн дагуу ажиллаж байлаа. Тэгээ энэ операцийг зоригтой бөгөөд цаг үед нь хэрэгжүүлж чадсны үр дүнд тухайн үед одоо нэлээн одоо гарч байсан хил тамсан малын хулгайн асуудал бол харьцангуй хяналтанд орох ийм одоо байдал би болж байсан. Дараа нь боيو 2010 онд би Усын хилийн ангид захирагчаар ажиллаж байсан. За тэр үед одоо Базар сад генерал маань Тувагийн бүгд найрамдах улсад ерөнхий консулаар ажиллаж байлаа. За ажил хэрэгний шугамарч тер аль бүлийн ажиллагааны хэлбэрчлэр олон удаа уулзаж ярилцаж заавар зөвлөмж авч хилтер үүсэж байгаа асуудлуудыг хилийн тухай хувь Монгол улсын хилийн асуудлаар байгуулсан олон улсын гэрээ хэлцээрийн дагуу хэрэгжүүлэхэд дэмжлэг хүсэж ингэж хамтарч ажиллаж байлаа. Хойд хилийн одоо хилийн ангийн хилийн төлөөлөгч нар одоо хилийн асуудлаар байгуулсан олон улсын гэрээ хэлцээрийг хэрэгжүүлэх зорилгоор тууд бид нар ажилт хийж Оросын талаа уулзалт хийсэн. Тэгээ энэ хүү уулзалт төвөөр ерөнхий консулын хуваар бас оролцож тэнд үүсэт байгаа нөхцөл байдлыг ив зүйтэй бөгөөд хоёр талд харилцсан ашигтайгаар шийдвэрлэхэд ихээхэн одоо тийм жин даргууц санаачлаг гаргаж ажиллаж байсан. Тэгээ тэр үед бол тухай би бодчихсон аргагүй л одоо том сэтгэлгээтэй асуудлыг суураар нь харж чаддаг тэр утгаараа илүү одоо далаадтай бөгөөд оновчтой шийдвэр гаргаж чаддаг ийм хүн юм байна гэж харж байлаа. 1990 оны ихэн үед Монгол улс зах зээлд дөнгөж шилжиж байх үед өмнөд хэл буюу Монгол хятадтай хэл бол үндсэндээ хаалттай байсан. Монгол хятадын хэл дээр хилийн хэсэгт 9 боомтыг нэн ажилуулсан улсын хилийн хамгаалтын талаар хамтран ажиллах за түүнчлэн одоо улсын хилээр зорчигчдыг мөн хэлбэрчилсэн зурмаар зорчигчдыг нэвтрүүлэх талаар томоохон одоо нээлт болсон. Хошууч генерал Дашвалбрын Базар садын дурсамжаас машины 8 ачид ноолуур хойл усаар зөөгчд унаа холбооны хэрэгслэрээ хилчдээс хамаагүй илүү байгаад сэтгэл минөөгдөж байна. Тиймээс хилчдийг орчин үеийн техник хэрэгслэр холбоожуулах хүн хүчийг нэмэгдүүлэх унаа унлагын асуудлыг яаралтай шийдэх нь чухал болоод байна. Өнөөдөр нэг хилч нь 5 морьтой байх шаардлагатай тал ердөөл 2 морьтой байна шүү дээ. Унаа гэвэл бензин ихэддэг 66-аас өөр унаа алга. 2000-аас 2004 онд их хурлын гишүүн болсон. Чи 90 тэтгүүртэй гарчих. Тэгээд одоо миний туслахаар ижил гэсэн санал төвшүүлсэн. За ингээд базарсуудынхаа туслахыг хийх хугацаанд би түүний ажил амьдрал бүхэл одоо асуудлын тавьж одоо ном одоо гаргасан төрийн төвшин элчин гэдэг ном одоо гаргасан түүнээс гадна дээр өксүр зам гэд өөрийнх нь эвлэлүүдэд одоо өгсөн бүх одоо ярилцлага юмнуудын одоо төвөрлөөд нэг ном болгосон ийм л хоёр одоо ном хийсэн ухаантай. Нэг хэлнэр гантаргаар ажиллаж байхад төгшөөгөн босгоё гэдэг нь бас асуудал бас гарсан. Тэгээд бас энэ ихчтэй бас уулзаа. Тэр маяг бол одоо өөрийн төрсэн суман дээр материал дээр нь одоо төгшөөгөн босгож ингэж өдөө гэрэл төгшөө сөндөрлөжсэн байгаа. Тэгээд энэ бол манай одоо энэ материал дээр очхолгонд одоо тэр чигсалын талбай тэр хамгаалагч нуудаас тэр хамгаалагчны үдирдэгчийн харц байдаг л дээ. Энэ том харцаараа ингэ хараад ингээд өөртөө байх шиг санагддаг юм байна. Өгөх ордод Монгол улсын төр нийгэм зэргийн нэр тэтгэлтэн дипломатч доктор профессор Хошууч генерал Аш батмарын бодсоотой нэрмжит хилийн зэргийн 275 дурангийн бүрэлдэхүүн бэлэн жагссан. Загчийн нэгдүгээр шиштаван дарга
Энд урандаа. Ой бот. Хөмөлчтэй. Амар үрий. Тусангын улсын аюулгүй байдлыг сангах ерөнхий газрын даргаын 90 оны 10 сарын 27-ны өдрийн А30 дугаар тушаалаар Дорнот аймгийн Баян уул сумын Жаврт тушуу гэдэг нэртэй газар анх байгуулагдсан төвхтэй. Дорнот аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2014 оны 6 сарын 19-ний 3 дугаар тогтоолоор Төр нийгэм зэргийн нэр зүтгэлтөө Шүүч генерал Зашвалуурын Базар сатын нэрэмжит өнгө болсон. Шүүч генерал Дашвалуурын Базар сат өгсдөй нэрэмжит хилийн 275 дугаар анги гэж нэрлэгдэн. Одоог хүртэл үндсэндээ офицер ахлагчийн бүрэлдэхүүнээр Монгол улс Орос улбаны улстай хилдэг 374 км газрыг хариуцсан хамгаалж байна. Тус ангийн хариуцсан хэсэгт уйлхан шалганы төрөх боомт, ирээд цав авто замын боомт, төмөр замын боомт хариалагдан улсын хилээр зочид тээврийн хэрэгслийг шалган нэвтрүүлж байна. За энэ хүү хэсэг нь манай ангийн алдрын тасалгаа. За энэ хэсэгт 2022 онд бид хүн шинжилгээ хийгээд бас Хошуу генерал Базар сатын нэрэмжит өчүүхэн хэсгийн булан байгуулсан. За энэ хэсэгт одоор бол Базар сат генералын өөрийн яг өмсч хэрглэж исэн албаны хувтас, за хил дээр үүргүүлсэн үеийн бас гэрэл зургаар баримтжуулсан юм самбаруудыг бас байгуулсан байгаа. За бид бүхэн 2023 онд бас Базар сат генералын нэрэмжит ангиа бас арт өмнө сурчлах хүүхэд багчуудад бас энэ хүүний дурслыг одоо сурчлах зорилгоор ажиллаж төлөө ажиллаж байгаа. Базар сат генералынхаа нэрэмжит хэсэгт бол ерөнхийдөө шинээр анги дээр томилгож хилчтдээ. За мөн дээрэс нь Баян уул сумын сургуулийн 10 жилийн сургуулийн сурагчд за ирсэн зочид төлөөлөгчд үзүүлж таниулах зорилгоор энэ хүсгийг байгуулсан байгаа. Базар сат генералын энэ хүсгийг өргөжүүлэх за ар гертэн байнгын холбоотой байж за хил хамаалах байгууллагын архивд архив болон ар гэрээс нь үзвэрүүдийг нэмэх зорилгоор үйл ажиллагаа явуулж байгаа. Хил хамгаалах байгууллагыг бэхжүүлэх, хил хамгаалалтын эргэцэн орчныг боловсруулах, хилчдийн нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд үнэлж байгаашгүй хувь нэмэр оруулж, чамгүй үргүйцэтгэсэн Хошууч генерал Базар сат өөрийн гэр бүлийн 5 гишүүнээ миний бяцхан парламент гэж хошигн нэрлсэн байдаг. Төрийн том төшөөд гэрийнхний бяцхан парламент юу юунаас илүү эрхэм байсан мэдээжээ. Манай хүн төгсөж ирээд Дорнот аймгийн одоо энэ 0132 дугаар ангид хойрлогдоод явсан. Би Хинтэй аймгийн төв ачигтай чижсэн. Тэр 0132 дугаар ангийн захирагч нь Монгол улсын Баатар Чогтон гэдэг хүн байсан тэр үед. Тэр үед шилжилт хөдлөн гэдэг маш нарийн байдаг байсан. Ерөөсөө тэгж хүний ямар нэгэн зоргоор явуулдгүй их нарийн байсан. 0132 дугаар ангийн захирагч одоо улсын Баатар Чогтон гуян гар усагтай Алтан Бичиг одоо энэ хүнийг манай ангид ажилладаг офицерийн одоо гэр бүл байгаа юм аа. Тэгээ энэ хүнийг шилжүүлж өгөөч гэсэн Алтан Бичиг манай эмисанд явуулсан. Тэгээд би анх Дорнот аймгийн төв авчигт шилжиж ажилласан. Тэр үед чинь ээж аав нар юм хүн бэлдэж ин тэр өгнө гэсэн ойлголт байгаагүй шүү дээ. Хоёр талаасаа нэг нэг чонтой хуцтай. Яг нь төвд байсан болохоор манай хүн нэг дивантай, нэг хөгжимтэй байсан. Пенс тоглуулагч тэр үед байдаг байсан. Тэгээд хилийн цэргийн амьдрал ар гэж одоо ямар байдг өөрийнх нь амьдрал одоо хилийн цэргийн ажил гэж ямар байдг вэ гэдэг ойлголтыг надад их сайн өгсөлдөө. Цаг наргүй ажилдаг, хилийн юмнуудаар явчдаг, хилэгтэй хилэн хилэхгүйтэй хилэхгүй ингээ явчдаг гэсэн ойлголтыг их сайн өгчөөсөн. Цэргүүдээ амрааж шөнийн 24 цаг дэрн заримдаа ч одоо ажил гарсан гэж цутав руу явцсан байдаг. 2-3 хоног байхгүй яасна гэжтэй одоо тэр чинь тийм гэж анх надад ойлгуулж ирсэн юм чинь хил рүүгээ явцсан байна. Ажилтаа явчлаа л гэж ойлгодог байсан. Арт талын ажил бол үнэндээ одоо данцнтай хойлоо боловч үнэнд ингээд арт талын ажил бол миний нуруунд л өргөддөг байсан.
тэгээ хэлийн зэргийн хүнийг дагсан хүн бол яг мэрэгжлийн ажил хийнэ гэсэн ойлголт бол байдгүй байсан. Тэгээ тухайн үед одоо ямар одоо тэр ангид оронтой байна. Ойлчин байвал ойлчин, тогооч бол тогооч, цэвэрлэгч бол цэвэрлэгч. Юу байгааг нь хийгээл бид нар явдаг гэсэн. Манай хүн бол ажлын төлөө яг төрсэн хүн байсан та ер нь. Одоо хамгийн гол тусгаар тогтносон улс орон байна гэдэг бол хил хязгаар бол маш чухал. Анхны одоо гадны хадлага гэхэд бол хамгийн түрүүнд хилийн цэргэл тэр хадлагтай нүүр тулдаг учраас энэ хилээ их сайн бэхжүүлж тусгаар тогтносон тэр хилийг бол маш сайн хамгаалж авах нь бол их чухал байдаг юм байна. Тэгээ энийг одоо манай хилчид бол нэг төртэй их сайхан гүйцэтгэж одоо хамгаалж явж байгаад нь их бахархаж байдаг. За намайг Базар Садын Ишхант гэдэг. Би айлын том охин, доороо хоёр дүүтэй. Манай абл их шулуун шудраг замтай, хүн чанар сайтай, хөдөлмөрч хүн байсан. Тэгээд хичнээн завгүй байсан ч гэсэн зав гарах үеэрээ бид нартай шатар тоглож, гадуур дотор дагуулж явдаг. Монголын үзэсгэлэнт газар, байгаль орчинд байгальтыг танилцуулж, тайлбарлаж өгдөг байсан. Их түүх ярих дуртай хүн байсан. Тэгээд таид одоо гадаад явахаас илүү Монголынхоо орнтой, байгаль орнтой танилцаж, түүх соёлоо сайн мэдж явах хэрэгтэй гэж зааж сургадаг байсан. Аав маань хэлийн зэргийн хүн болохоор биднийг одоо доорнд баяу уул өөрийнхөө турсан нутгаар хинти хилийн заставууд өдрөө дагуулж явж танилцуулдаг байсан. Одоо баяу уулын отрад аав маань нэрэмжээд тэгээ бид нар сая 100 хүүхдүүдэд дагууллаад өвөө нь ямар хүн байдгийг үзүүлэх журмаар баяу уулын отрад хаврын застав руу явсан. Тэгээ очиход анги нэгдээд хүндэтгэл үзүүлээд төшөнд нь цэцэг өргөөд хүүхдүүд хүртэл огшиж өвөгөөрөө бахарх сэтгэл төржилээ. Тэгээ хаврын застав цаашаа явж хүүхдүүдэд хятад хэлийг харуулсан. Тэгэд өвөө маань энэ хил дээр ажиллаж байсан ийм хилчин өвнө Монгол улсынхаа тайван амлалтын төлөө их хүчин чармаалт гаргаж ирсэн байна. Тэгэ одоо манай хамгийн баг бол өвөөгөө хараагүй зургнаас нь мэдхий. Тэгэл өвөөгөө ярихаар миний өвөө чинь хилийн зэргийн хүн байсан. Хилээ хамгаалж байсан. Тийм учраас хил маань одоо ингээд өнөөдрийн байдлаар ингээд амар тайван байгаа гэж бахархах хэрэг дуртай. Ангийнхандаа хүртэл очивол би чинь генералын зээ шүү гэж ярьдаг гэсэн. Тэгээ багш нь хүртэл сонирхол асуу сурч ирсэн тийм юмуд байгаа. Улсын хилийг хамгаална гэдэг тоглоом биш. Гавья байгуулах, гай тарих нь тун ойрхон. Галт зэвсгээ хизээч хэрэглэж болох онцгой эрх даргатай. Гэхдээ буруу хэрэглэжвэл хүний амь нас эрсдэхээс гадна хоёр улсын хоорондын том асуудал ч үүсэх магадлалтай. Сасан шуурга манарч, чүмэг царцам хүйтэн өвлийн шүнж эх орно хамгаалах үүрэг аваад л гарна. Үнэхээр эр зэрэг нь алба. Хүнийг хатуужилтай болгодог. Бүтлмүүтэй хүү гялалдсан ханхар ир болоод халагдаж байхыг насаараа харж баясаж явна. Шүүч генерал Дашулбрын Базар Сад. Ухаан хардж уйсан төрүүлсэн цинхэр хаяа. Унсан газар шорро унган төрхтэй архан хэлтэй.